За томоохонгийн галтгоо нэвтрүүлэг. Би тавуулаа идэх хэд чинь ингээд 460 грамм баггүй юу? Япончуудын хамгийн дуртай кари ногоонд чинь нөгөө юу орохгүй шүү. Төмөс мөс ордуу мөлий. Ерөөсөө 170 грамм нь 1580 юм байгаа байхгүй юу? Карины хэмжээ усны хэмжээ яг таарахгүй. Омаева муу синдэ иру. Нани? Ээж тос олон нэг тосоор хүн хийхдээ надад хийлгэхгүй гэсэн тос усыг нь. Вагиу стиктэй тосон шарсан ногоотой сука. Өглөөний мэнд, өдрийн мэнд. За томоохонгийн галтгоо нэвтрүүлэг хийхэд бэлэн болцсон. Юу вэ гэхээр чи өнөөдөр Умаа амар кино үзэж байна тий. Юу вэ гэвэл үүшдэ одоо нөгөө манай япончуудын хамгийн дуртай карик гэжтэй хийж өгөн гэдэг. Карик. Тэгээ харта одоо карид орох ногоо тий бит би тавуулаа идэх хэд чи ингээд 460 грамм баггүй юу? Бүх ногоо нийлээд. Ер нь ингээд Японы засгийн газараас биш тий. Нэг хүний өдөрт одоо хэрэглэх ёстой ногоо 350 грамм гэж заасан байна. Тэгэхээр чи энэ дотоо их тий. Яг уу энэний хажууд бас салат малуу тавигдлаа тэгээд өглөө бас овоо ногоо идчихсэн. Бас цагаамыг ууж байгаа. Итгийг одоо нөгөө ер нь ингэж нэг хүн 350 грамм ногоо гэдэг чинь бас тийм амар биш ахгүй юу? Ялангуяа Монголд бол тийм ногооны сонголт бас бага байна. Тийм дээрээс ногоонд чи нөгөө юу орохгүй шүү. Төмөс мөс ордуу мөлий. Навчин ногоо, ногоо улаан өнгөтэй ногоонууд орох юм билий. Тэгээд би одоо аль болохоор их ногоо хийсэн карэ хийх гэдэг. Бас өнөөдрийн онцлог юу гэхээр Wagyu A5-ын хамгийн өндөр зэрэглэлийн Япон хөрийн махыг оруулна. За гэхдээ энэ харда ерөөсөө 170 грамм нь 1580 юм байгаа байхгүй юу? 1580-ийн гих чинь одоо 40 хэдэн мянган юм уу та? Тэ 40 мянган орчим. Тэгээд энийг карэ энийгэр карэ хийхэд хамгийн гоё амттай хэсэгт нь оруулахгүй энэ нөгөө карэний шүл мөс болохгүй гэсэн удаан чанх юм бол хамаг гоё өөхөн уурсаад тий онцгой олчдөг болохоор энийг бол хамгийн сүлт хий. Анаа нь болохоор манай аав махбар гэж түмэн ашиг. Бага ма одоо нөгөө мах гэхээр чи тахианы жохонд мах бах юм. Энийгэр нэг шүл гаргаж гаргуул гаргаад харе хий гэж бодож байна. Дахианы махыг харуул. Сирин. Бурчаа. Йорол. Жаахан карэ. Ок а карэ гэнэ. Дахианы мах. Оказан карэ дэ гоё дэг гэнэ. Энэ жуус их бас авлаа. Энэ өчтөр манай хамаад нэгч надад гэж авч ич гэсэн. Ингээ авна. Энийг авах нь мартсан биш үү гэдээ шүү дээ. Аа.
За карри болохоор өнөөдөр хэрэглэх карри болохоор голден карри SB энийг би одоо Монголоос бас авч болно шүү дээ. Монголоос авч болно. Тэгээд хамгийн нөгөө халуун нөгөө багтайг нь авсан. Ягаад гэх юм бол манай жаахан хөгтөөгаа. Ош энэ жил аавыг Монголд урж байгаа дэйдүүлээ. Ээж бол 100 нөгөө шуурав морг ирч маши маши өвтөрдөг болохоор сахиж үлтэн гэсэн тий. Нөгөө тайфун гэдэн шуурав ирдэ шүү дээ. Манай хамгийн ширүүн ирдэг хэсэг аахгүй юу Японд. Хамгийн эхний тий сайн шарч. Уур. Хамгийн багтэр төвтэй. Энэ хамаагүй зүгээр яаж хэрчих нь бол хамаагүй. Өнөөдөр өртөө бараг уу? Ээ гэдэг нь. Орн чинжүү бас тий өр мөртөө идэж олт юм билж шүү дээ тий. Тэгэж идсэн чи гоё байлээ тий очоогүй. Тий. Юурууса ингэ бүтний шахат айгуу гоё юм л. Энэ зам чинжүү тарина юм уу? Баг нөгөө цэцэрний үү чи яачсан? Аа. Одоо нөгөө сэлингэд бүтэн амьдрах орчин тэгээд тарьж олж шүү дээ. Ааш дээр шуугаа орно гэ. Нинийг то шуугаа. Ээж ирсэн. Надтай чинь амар хүмүүстэй тэгээд ерөн хаашаа хараас нь мэдэхгүй ингээ ухагтал талтай юм биш шүү дээ. Агүй мо. За нууцнаас хэлэхэд шүү дээ. Энэ одоо манай ээлжийн баян хэрэг хэлдэг сонир юм нөгөө пиавар нөхсөр байгаа шүү дээ. Намаа жаахан бахад юм байсан. Үзүүн бүлгэцсэн юм шиг. Энэ ингээд яадаг байсан шүү дээ. Сонир хэрэглэхэд нэг таагүй ерөөсөө. Хэрэгэд Хоёр нэстэй гац сонгийн сонгийн хийсэн юм байна. Аа. За чи ингэж яагаад ирээд үнэрлэхтэй. Хоёр гац тээ. Аа. Энэ жахан болох чи. Би бүр энийг жахан бор болох. Чармаар. Тэца. Тэгвэл сонгийн болон удаа удацгай. Бай. Окей. So welcome back to my kitchen. За энэ тахианы махаа за яаж юм чичгэд. Юу чамаагүй гахаа хэлсэн ч бас баг мэдхий хэлсэн ч юм. Мэдхий хэснээс мэдхий махаа айгу гоё юм шүү дээ. Юу ч юм уу дэд зэрэгний тахиа зэрэг. Ийм бүтэн ширхтээ биш айгу нарийн тээ. Би аймар гоё. За тий мэлхий идэхгүй юм чи яа. Өнөдөртөө бид нар ч юм болчмор ч идэх юм мэлхий ч идэх юм биш шүү. Тэгин гутай энэ тахианы маха жаахан хийх. Аа хинжи хамаагүй. Энэ жаахан болгоод. Лоон бас хийсэн шүү. Мэлхий. Зоо хамгийн хатаа болохоор зоо бас хийсэн. Ага хэрийн махан ерөнхийд ингээ өнгөн үүсгэдэг. Тэгвэл чимэглэхний хэдийг бол авч үүсгэ. Тэгээд нөгөө жижиг ингээ явахсан. Бандо юу хийм бэ? Снапвендо. Снапвендо. Нөгөө үүг оруулахгүй. За энэ 35 төрлийн амтлагч нөгөө нөгөө нэг болсон бэ гэвэл
за ингээд за за ингээд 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 бизнес манай хэрэг болчихсон шиг байна. Багын бүхэн юу юм бэ? Чичээ. Хоёр хоёр скаунт донд тий. Юу юм? これくらいかな。これいる。ゲットルバル切っちゃう。奥だよ。これ2リットルって書いてあって、ここら辺だと。どんどん大変だよ。いいっしょ。 Энэ та нэг японд чинь заавал ингэ хаягтай их хэстэн мэлэн штэ тий. Энийг нэг шошгоно аваад. Хэстэн тийм биш. Шошгоно аваад таагийн ингэ хогрол хийгээд энийг тий дуусан нэ. Хоёр жоотой нэштэ висайт уу. Таагийн бас хаях юм уу тий? Таагийн хай. Салаад. Корде ийн юм уу? これはもうこれでいいんですよ、これで。インゲバタ。え、インゲそれに。こっち見ててちゃんと。え。こっち見て。これにはキッチン。ザオリの品質がいいんばっひょして。品質いいも、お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 、
예, 누르님 이게 기이지 않고 어떤 전 다이그램에 이게 달아 어떤 전 다이그램 때문에 이게 되겠음 뭘 내는 빛이 하람 되게 다른 꽃 거의 가려졌죠. 예스 골든 카레 자 이렇게 찔래 요만큼 잔악다 엔진 것도 요에 길지 자월 다힌다힌 일찍은 요에 길 카레 이때 자월인 옷니 힌지 자 도토로 얼굴 너가 먹었지 않고 바로 뭐 하는데 힌트 있으니까 저 인 카레니 힌지 옷니 힌지 예 다르고 비틀 사이트에 도톤선 타기 전시 도톤선 타기 있어 도톤선 타기 인 하이스트 넣고 베이팅 인게 더 허유 카레니 선바가 없고요 디니 니긴 니긴 도톤선 타기 타기 히친 도톤선 타기 진 이제 다뤄라 인도 보는 시기 인 것 정것 같아 자 이때 인게 도톤 바가 되는 게 호화가 호화가 카레니 비슷해 고치네 히자가 시티 이런 카레진 비슷해 매직이 우리 앵글로 얍성 무슨도 했으니 소화 근데 앵글로 얍성 어떤 야폰 저 인티스티 앵글도 어찌서 알 히트는 어찌치대 어떤 건 앵글로티 헐 벗은 카레티 오치라 뭐 이니 야몰 거인 비 비틀 어떤 야폰 다스 이니 히트인 게 이게 1800 оны сүүл ээ манай японочд англиас аваад ирсэн юм аа. Тэгээ тэрнээс хойш манай японочд ч одоо 150 жилийн тэртээ карийг эцсээр байгаад өөрийнхөө гэсэн одоо карийн стилтэй болоод энэ карийг эцсээр байгаад энэ SP гэсэн амтлагчийн компач амар гой карий бэлэн карий гаргадаг болсон байгаа. Одоо энэ намаа жаахан байхаас энэ карий байна. За карэ хийхдээ шүү дээ. Одоо ингээд уцалж байгаа шүү дээ тий. Карэ боц шүл боцж байна. Энэ буцалж байгаа дээр хийж болохгүй. Галын унтраах юм байна. Галын унтраагаад а. Омае ва моу синдэ иру. Нани? Оо такуми де хизэбу. Зүгээр тий. Орчин л тоо. За. Тэгин гоо дааш тий, тэ одоо нөгөө унтраагаад энэ дөрвийг. За. Хойлоо карэ хийчээ. Карэ хийгээд тэгээд өөөн хийж өгөн зөөё. За, ингээд салгаад. А.
それあの冠の形に切ってほしいんだって大がる人たち。冠、うん。冠ってどんなんだ？冠さんな。冠さんな。冠さんな。冠って言ってばっこまん。違う違う。馬のここに合うようにして、あ、その長さでこういう風にすればいい。こういう風に切ったら。これで。あ、ちょっと待って。ビザ上がってるな、シャール。これをさ、こんな感じ。こういう風に切ったら、おちょこがセロテープでくっつけるんだよ。자어찌다래되게어떠까다사가고와가셔자되니께요야치생오스갓그노트때일치왔아무힘뱅그슨치요우뚫어서히힘때와같아길때봐서톡톡고와갔다가시대생깃오스갓쇼트보츠자가여러분들이히히지들리트뜨거웠고되게안들어갓오스갓깃아여갓나갈린은안들어갓아티자어떤сайн уусгсан болохоор гал асаагаад тийм ширүүн биш тийм баг гал яг о нэг нампо 5 минут ерөөсө чана болоо. Тэгээ ингээд суур карын бэлэн болоод бид нар чи одоо нго чинжүү минжүү энэ доктор орсон тий вандай мандаг ингээд чимгэлэл болгоод이거호흡기탈마라가서그런게지금그렇지자꾸만들것같아요이건유니엄카이지이놈스티키게띠는다그치오케이타느리가또너포니가서이렇게타느리아비봤어요포니야그치비틀비틀쳐서몽골때앞뒀대왜야폰포니때아또아가봐센트대포니이렇게차일볼수도포니니아가우근게됐어온가우클치대자진주기님께이시지이치토스어떤거토스юм хийхдээ натар хийхгүй гэт тос усрэг юм гэт. Мэсгүйсэн. Сон дайжуу дайжуу. Хажиканай. Хажиканай да тэ коко ябрэ тэр юм уу? За. Баня я кафе кафе тонсо. Романа матэ тэ. Эй, чо сарай ман нямба. Тэ чаха юм усрэхэд айгу дорого. Түнэр юм хийх. А. Та 109 градус болсон. Дугуурчээ. А чинжүү. Бог ногоог нь хайч. Энэ онтон ипм мо якан дээ гүрэй дөө. Сатсанэ. もうこれはさ、余熱でいいよ。これ。はい、これに。
色がいい。うん、おいしいぞ、これ。すいませんの、次。ブリンク、真珠。あがまあ。いいよ。うん、あき油っていちいち書いてるの、全部。そんなことない。うん、一回一回変えてるね。でも、この前、ほら、あれ、うん、その時これだったから。それを使ってる、うん、使った。使い切ったら2回ぐらい、あと。米油って。ヒンヤポン。おくりまふまねの木。宮崎牛。取れてる？うん。これもうちょっと上から切ってもいいの？上から来るってどういうこと？そっち伸びてるの。そっち伸びてたよ。中身を取りたいなって。じゃあ和牛を切っていい？これをもう温めとこうかね。ちょっとカレー温めた？温めてないよね。あ、はいはい。大変でオイルタージに入ったんすかって言えばさ、これたちにバックスしよう。じゃあ、カレーが怪しいだ。こっち来て、ついてきて。はい、あ、鍋がやけどしそう、あの、絵が。鍋の絵が？絵が、火がついたままだから。こうして。そして、これをちょこの。はーい。和牛ステーキで、どすんしゃすん、なばって、カレーバッチキだわ。じゃあ、インゲット。カレーがひれ。いいじん、ギムシャツンベン。カレーって言っててきたらすんのごえん。で、インバスで。サラダ。お母さん、貝印のさ、キャベツ切るやつも使ってないな。スライサーみたいな。使ってない。いつも使うの？時々ね。うん、じゃ残った部屋でんげ肉に食べちゃらんくらんばいんげ火中せ肉にどがらんくらんばいすんじょ。でんげうっとりはんばらたるんげうっとりはおるんで残いちつん。おうろばせんひんじに残いちつんは。いただきますどうぞ。美味しいですか。うん、チンジュー、キムチ。キムチ。あ？いと。チンジュー、いくら。ああ。ここに入れちゃった。いいね。食べないって言ってる。これ飲ま。おお、じゃあじゃあじゃあ。おちょくそのステーキ食べてみて。いいの。ステーキってる。うん。和牛。ステーキカレーなんて。
いただきます。あんた食べたもんね。ああ味がないって、うん、塩してないから。カレーってハンキカレーで食べるような、美味しい。うん。うん、美味しい。お肉美味しいね。샌드위치는맛있을것같아요. 이거 샌드위치. 이거 샌드위치. 이거 오기였어. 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 모델로맛있을것같아요. 맨아래주세요. 콧순대식고수대. 진주. 마지막한카레짜맛있어. 응, 그치맛힘진이나가히지지티레조대호같이쓸때는레조대호같이쓸때는카레히집제대일스피고하신카레나만 나만 쉬워서 어때?